Өнөөдрийн байдлаар банкны системээс бол сая 366 мянган одоо иргэд аж ахуй нэгжид 17.2 их найт өргөний имзэл олгсон байгаа. За тэрний 9.2 их найт нь бол хэрэглээний зээл, одоо таны ярьж байгаа хэрэглээний зээл дотор бол цалингийн зээл ордог, тэтгэврийн зээл, малчны зээл, одоо өрхийн үйлдвэрлэлийн, ипотек ингээл энэ бүх зээлүүд бол ороод ингээд явж байгаа. За тэгээд оны эхнээс хойш Монгол банк бол одоо энэ зээл бүтцийн өөрчлөлт хийх, хугацаагийн сунгах, хүүгийн хойшлуулах энэ бүх арга хэмжээнүүдийг угаасаа аваа явж байгаа. За яг өнөөдөр хүндэгдэж байгаа гол асуудал нь бол одоо хүүг одоо тэглэж болох юм уу, хүүг чөлөөлж болох юм уу гэдэг асуудал байна. Тэгэхээр банк бол өөрөө санхүүгийн байгууллага гэдэг утгаараа харилцагчдаас харилцах хадгаламж дотоод зээл олгодог. Өнөөдрийн хувьд бол одоо нэг сард бол банк хадгаламж харилцахыхаа хүүнд 184 тэрбум төгрөгийг төлдөг. За энэ хэмжээгээр бол ингээд алдагдал өсөд явна гэсэн үг. А дээр нь харилцах хадгаламж татахтаа тухайн банк маань өөрө гэрээ хийж явдаг. Гэрээ нь бол иргэний хуулиар зохицуулагдаж явдаг учраас хэрвээ зээлдийн хүүн дээр нь хөнгөлт үзүүлэх тухай асуудал ярих юм бол заавал бас их үсээр дээр хадгаламжийн хүүгийн бас яаж багсах вэ гэдэг асуудал ярих учраас энэ хуулийн зохицуулалтын асуудал байгаа. Тэгэхээр Монгол банкны хувьд болохоор энэ хуулийн зохицуулалт энэ асуудал дээр нь мэдээж тодорхой хэмжээний хууль бас нэг хууль гарч зохицуулах учраас энэ дээр нь бол ажиллаад явж байгаа. Мэдээж энэ ковидтой холбоотой югаар бол хоёулаа хүндрэлт орж байгаа. Тэгэхээр бол энэ дээр бол аль болохоор аль альнийхээ хүндрэлийг бодолцоод хоёр талаас ойролцоо эрслээд зэрэг үүрэхээр л ингээ бүтцийн өөрчлөлт хийгээд өнөөдөр явж байгаа. 125 мянган зээлдэгчийн 5.3 их найт төгрөгийн зээл ковидод өртсөн гэж банкндаа хандаад 3.7 их найт төгрөгийн зээлд нь бол одоо ингээд бүтцийн өөрчлөлт хийгээд өнөөдөр ингээ явж байна. А мөн ипотекийн 38 зээлдэгчийн 2 их найт төгрөгийн зээл нь одоо ингээд төрөн удаа 6 сар ингээд сунгадаа явж исэн бол одоо ингээд дахиад ипотекийн зээл 7 сарын нэг хүртэл ингээд сунгахтахаар энэ журам зохицуулалт нь гараад ирчихсэн учраас энэгээр ингээд явж байгаа.